Австралийн сайн дурын нийгэмлэгийн санхүүжилттэй хүүхдийн ивэг сангаас хэрэгжүүлж байгаа боловсролын тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийн малчин эцэг эхийн бичиг үсгийн боловсролыг сайжруулахын төслөөс үзүүлж байна. Намайг Зогтой Мөнхөр гэдэг. Эхнэртэйгээ танилцаад 4-5 жил болж байна. Манай охид 3 настай. Намайг Наран дуулын 7 сарын гэдэг. Одоо 33 настай. 10 дээр 10 нэмэхээр хэд вүлээ? 20 мянга. За 20 мянган төгрөгөөр чи юу амаар вэ? Дэлгүүр орвол хамгийн түрүүнд юу авах вэ? Хүүхдээ зугаацуулах юм тойл. Хүүхдээ зугаацуулах юм авах вэ? За тэгвэл мөнгөн дэвсгэртэй хүүхдээ танилцж байна. За бид хоёрын саяны чамд өгсөн нөгөө 2.10 чинь нийлээд ийм 20 мянган төгрөг болсон байна шүү дээ. За манай сумын хувьд 2021 оны тоогоор бол бичиг үсэг бага мэдгч иргэд 48 байдгаа гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр бид нар энэ судалгаан дээр үндэслээд хүүхдийн тусгай хэрэгцээтэй өөрсдөө бичиг үсгийн боловсролын дээшлүүлэх зайлшгүй шаардлагатай гэсэн 10 иргэнийг сонгож аваад энэ төслийг хэрэгжүүлсэн. Тэгээ бид нар энэ айл болгон дээр багийн засаг дарга холбогдох мэрэгчлэлтнүүдтэйгээ анализ хийгээд одоо сумын удирдлагын түвшинд, сумын төслийн зөвлөлийн түвшинд бид нар 4-5 удаа ганцаарчилсан болон нийтийг хамарсан уулзалт ярилцлагуудыг хийсэн. Би багасаа л гэр төсч. Тэгээд 4 настай ус явахгүй бол чи морь үнц. Бар гата малтар л өссөн дөө. Ер нь би 2 дугаар анги суусан л та. Тэгтээ та бодож ер нь муу байсан. Тэгээд энэ төсөлд хамтаад та бодож сурсан. Тоолж сурсан. Олондоо аялалд гарсан. Музей үзсэн. Юм аяж сурсан. Яа. Ин ка. холбоод Тэ. тар Яа. та Тоо монголоор дээр бодох. Өмсчмсчараад завж явахгүй ороо гот нэг жоохон таа бодчихлаа. Ороо өдөр нь болохоо тэгээд малдаа авчлаа. Ороо жоохон сууд юм аа. одоо бид хоёр болохоор холбон унших, хурдан холбож зөв унших тал дээр болохоор ажиллаж байгаа. За тооны хувьд болохоор 1000 дотор хөрхөн нэмээд гасаад өөр бол хар ухаанаар бол чадна 100000 дотор гэр бүлийн чухал үндэс сурмын хүүхэд тэгээд хүүхэд рүүгээ хоёлаа хандаж энэ одоо тэ бичиг үсэг сураагүй зүйлээ сураад одоо хамтдаа ингээ хүүхдээ эрүүл байлгах хөдөлгөөний цаашдын анхаарай гэсэн хөрхөн ингээ төлөвлөгөөтэй байдаг нь болохоор бүр багшийн зүгээс маш баяртай байна. Ро ви ва энэ долом сурам маань болохоор маш илүү нөхрөөсөө илүү ахиц төвшөлт гарсан. Ямар ч хэлсэн 10 хүртэл тоогоо өөр нь багцаа мэддэг байсан бол одооноос эхлээд 100 хүртэл тоолж одоо сурсан байгаа. Тэгээ ямар ч хэлсэн 100 дотор хөрхөн нэмж гасаад заримдаа яг алдаа тооноотой байдаг ч гэсэндээ тэр бодлоо 100 хүртэл тоонуудад нүдэл сураад 35 цагаан толгой үсгээд гэсэндээ хөрхөн ингээд нүдлээд эхэлсэн бол алслагдсан айлд байгаа хөдөө орнуудад байдаг болохоор байнга ирээд байж чаддгүй нь болохоор нэг тал нь сул тал байгаа. Тэгээ ямар ч лсэн сүлжээ орсон үедээ хөрхөн хичээлээ багшаа ингээд би хийх гэхээр заагаад өгч хүн байхгүй байна. Тэр нь ингээд хичээлээ хийж чадахгүй болохоор миний бүр ингээд уур хүрээдээ би ингээд сурмаар байна те. Ингээд өөрөө ингээд санхүүгийн байдлаа өөр ингээд зохицуулмаар байна. Гадуур ингээд гармаар байна багшаа. Би ингээд чадахгүй болохоор миний ингээд уур хүрээд яах вэ багшаа гэдэг хөрхөн сэтгэл тогтолтой багштаа ингээд уцаар ярьж идэр хоорондоо ямар ч хэлсэн зайнаас харилцаад байдаг. Байнга ирээд очиод заагаад ах юм бол маш их ахиц твшил, үүнээс ч илүү ахиц твшил бол гармаар байна. Ямар ч хэлсэн би тэгэхэд багхан згсэн ахицыг бол гаргаж чадсанд бол баяртай байна. Багш зэрэгт өдөр эрэгт надад сайхан байдаг юм л та. За ижил ном
зааж өгöd. Тэгэл өдөөнийг ажлагч амжуулцдаг. Ер нь хүүхэд гараал гэрт. Тэгэл юм уу хүүхдээ өхөн болгоцохгүй бол өсгөл. Олон цаадаа хөөргөн болчихсон л доо. Надад юуны нүш зөө байхаа тий. Уултаа миний хөгсөд. Гадар үдсэн чинь байхгүй энэ чинь миний л хөгсөд. Энэ жил чадвал чичгэд өгөх бодолтой байгаа. Тэг бараг согл орох. Өөрөө зөв бодолтой байгаа. Тэгээд дэгдгээр амт нь сургуульд нь сухаар нь суг хичээл шалгах юм гэж бодож байгаа. Өөрөө сайн сурчаад баранд нь хүүхдэд заах бодолтой байдаг. Цомроо хичээлд орж явахаар хүүхдтэй мацлэгцлэгтэй явахаар дааруулж хаад байдаг. Багш минь энд манай дээрээ хичээл заавал сайхан байдаг. Бүгдэл хүүхдүүд хоолундаа идчихэл хажууд дээр гэдэг нь битэр хичээлэх боломжтой амгалан хичээл байдаг. Баяртай баярлалаа л